Сайн байна уу? Иш заяа сугийн заяа мэдчилж байна. Энэ удаагийн бичлэгээр та бүхэнтэйгээ уулзаадаа маш их баяртай байна. За өнөөдрийн ярих сэдэв маань болохоор 2025 оны зөгнөл таамаглалд би өмнө одоо бичлэг оруулж исэн. Тэгэд энэ бичлэгт болохоор олон зүйлийг дурдсан байсан. Тэр дундаас нэг зүйлийг одоо онцлох юм бол Трамп ерөнхийлөгч одоо ажлаа авсны дараа тийм ээ Америкийн одоо нийгмийг цэвэрлэх мөн одоо хятадын одоо импортын бараанд өндөр татвар ногдуулна гэж одоо тийм ээ ярьж исэн. Тэгэд энэ маань одоо маш хурдан биелээд явчих шиг байна. Гэхдээ мэдээж эцсийн одоо шийдвэр гараагүй байгаа тийм ээ. Тэгэд энэ талаар жоохон тий одоо сүүлийн үед одоо энэ нийгэмд юу болоод байгаа юм бэ? Тий олон улсад юу болоод байгаа юм бэ гэдэг талаар бас өөрийнхөө ойлгосон хэмжээнд та нартайгаа хуваалцъя гэж бодож байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп тийм ээ 2025 оны 4 сарын 2-нд цагаан ордны одоо сарны цэцэрлэгт тарифын бодлогыг зарласан байгаа. Тэгээ энэ юунаас болж тийм ээ нэлээ одоо дэлхийд даяар шууган дэгдээд байгаа тийм ээ хүн болгон мэдчихэж байгаа хаа. Тэгээ ерөнхийлөгч одоо Трампын эцсийн одоо том зураг нь юу юм болоо гэж бас тийм ээ олон хүн одоо гайхаж бодож байж магадгүй. Тэгээд одоо үүнтэй холбоотой тийм ээ цагаан ордонд ямар одоо төлөв гарах вэ? Яаж арилгах вэ? Маш их одоо олон улсууд болсон гэж одоо хэвлэл мэдээлэлээр зарлж байгаа. Трамп ерөнхийлөгч маань тийм ээ одоо үүнд хурдан шийдвэр гаргах хэрэгтэй гэж түлхэж болсон байхаа гэж бас бодож байна. Татварын хэмжээ маань 10%-аас эхлээд цаашлаад одоо худалдааны алдагдaltaй гэж үтсэн орнууд нэлээ одоо өндөр татвар ногдуулсан байгаа. За жишээлбэл тийм ээ Америкийн нэгдсэн улсын хөнгөлөлтэй харилцан үйлчлэх татвар тийм ээ Солонгос улсад 25%, Тайландд 36%, Японд 24%, Вьетнамд 46%, Хятадд 34% гэдэг. Тийм ээ ийм одоо татваруудыг тогтоосон байгаа. За тэгээд одоо зарим жишээлбэл одоо зарим хүмүүс яагаад одоо Солонгос 20-тай байхад Япон 24 юм болч гэдэг юм уу тийм ээ. За ингээд яагаад орон бүр ийм одоо ялгаатай ингэж гарч байгаа юм бэ гэж бас олон хүн гайхаж магадгүй. За тэгвэл тийм ээ USTR-ын вебсайт руу ороод харах юм бол энэ одоо тарифыг гаргасан томьёонд байж байгаа. За ингээд тэр томьёог нь хараад үзэх юм бол одоо улс төрийн ямар нэгэн одоо харилцаа холбоо ч гэдэг юм уу маш их одоо нарийн киноор гаргасан ч гэдэг юм тийм зүйл гэхээсээ илүүтэйгээр ерөнхийдөө бол Excel ашиглаад механик аргаар тооцоолсон байж болзошгүй гэж одоо харагдаж байгаа. За тэгээд тэндээс хараад үзэх юм бол энэ одоо нэлээд шудраг бус байна. За энэ бол боломжийн байна гэх мэтлэгээр одоо тийм ээ улс орнууд янз бүрээр ингээ харагдаж байгаа тийм ээ. Жишээлбэл одоо Сингапур улс гэхэд Америкийн нэгдсэн улстай одоо тийм ээ худалдаа үйлчилгээ алдагдaltaй мөртлөө өшөө одоо өндөр татвар ногдуулсан улс орнуудын нэг бас болж байгаа. Мөн Европын холбооны хувьд Нидерланд бол Америкийн нэгдсэн улстай худалдааны одоо алдагдaltaй улсуудын нэг. Гэвч одоо тийм ээ татвар нь 20% татвар төлөх ийм одоо тариф гарсан байгаа. За би өмнө тийм ээ USTR гэж хэлжсэн тийм ээ. Энэ болохоор Америкийн нэгдсэн улсын худалдааны төлөөллийн газар юм аа худалдааны яам ч юм уу тийм ээ тийм одоо газар байгаа. За Ирландийн хувьд болохоор түүний эсрэг тийм ээ одоо бүр 20% биш 22% ч одоо тасвар ногдуулах боломжтой ийм одоо газар байсан гэх мэтлэнгээр тийм ээ одоо мэргэжлүүд үзэж байгаа тийм ээ. Тийм ээ Америкийн нэгдсэн улсын худалдааны энэ яамд 200 гаруй хүн ажилтнтай тийм ээ. Гэтэл энэ 189 орны энэ одоо тарифыг нэг бүрчлэн яхуур хянуур одоо тогтооно гэдэг бол тийм одоо амаргүй зүйл байх. Миний бодож байгаагаар бол тоонд одоо ач холбогдлохоос илүүтэйгээр эндээс одоо Америкийн нэгдсэн улсын бусад орнуудтай хэлэлцээрийг эхлүүлэх санаатай байсан байхаа гэж бодож байна. За 4 сарын 2-нд зарлагдсан тарифуудын дунд нэг удаагийн 10% тариф 4 сарын 5-наас эхэлж хэрэгжиж эхэлсэн. Мөн 4-р сарын 9-өөс эхлээ харилцан үйлчлэх тарифын хэсэг одоо хэрэгжиж эхэлсэн. Тэгэхээр үүнийг одоо улс орнууд хурдан шуурхай тийм ээ хэлэлцээний санал гаргаж хэлэлцээрийг эхлүүлэх дохой болов уу гэж бодож байна. Тарифын бодлого гарсны дараа тэгээ бас зарим улс орнууд тийм ээ энэ одоо хариу арга хэмжээ авч байгаа. За үүнд бол тийм ээ одоо Хятад улс. Хятад улс бол Америкийн нэгдсэн улсын импортын бүх бараанд 34% татвар ногдуулна гэж одоо мэдгдсэн байгаа. Тэгэхээр Трамп ерөнхийлөгч тэгвэл 50%-аар илүү одоо татварыг нэмэх болно гэж бас мэдгдсэн байгаа тийм ээ. За тэгэхээр Хятадаас мөн одоо хариу арга хэмжээ авч тийм ээ. Одоо Америкийн нэгдсэн улсын 11 орчим компанийг харж ихсаалтанд оруулсан. Мөн Америк гэсэн тэднээс ямар нэгэн зүйлийг хүсч байгаа хаа гэдэг нь одоо ойлгомжтой.
За тэгвэл энэ бол одоо TikTok компани. За ерөнхийлөгч Трамп бол TikTok зарагдах ёстой байсан анхны одоо огноог бол сонгосон байгаа. 4 сарын 5 бол эцсийн хугацаа байсан. Түүнийг дахин нэг удаа сонгосон. Тиймээс 6 сарын дунд хүртэл Америкийн компанид одоо TikTok-ыг зарах боломжтой хугацаа гэж одоо бас мэдгдсэн байгаа тийм ээ. Ерөнхийлөгч Трамп нь тийм ээ. Ерөнхийлөгч Трамп өмнө TikTok-ыг тарифтай холбосон мэдээлэл хийж байсан. Тэгэхээр энэ бас нэлээ одоо маргаантай сэдв болох болов уу гэж бодож байна. Европын холбоо нь бас тийм ээ Америкийн бараа бүтээгдэхүүн томоохон хэмжээний татвар ногдуулна гэдгээ бас мэдгдсэн. Гэтэ тийм ээ Европын холбоо нь 27 орноос бүрддэг учраас тийм ээ орон бүр адилгүй. Зарим нь бол тийм ээ харилцан одоо хилэлцэж зөрчилдөж сүрхийг хүсэж гин гэж одоо бодож байгаа улс орнууд байхад хариу хатуу арга хэмжээ авна гэж үзэж байгаа улс орнууд ч байна. За ингээд энэхүү тарифын бодлоготой хамаатай харилцан хилцээр хийя гэж байгаа улс орнууд бас гарч ирж байгаа. Түүний хамгийн одоо түрүүнд Вьетнам улс тодорч байгаа. Тэгээ Вьетнамын нарийн бичгийн дарга Рум тийм ээ одоо Америк руу залгаж харилцан тариф мөрдөгдөж эхлэх хугацааг 45 хоногоор хойшуулж болохгүй юу? Тэр хугацаанд бид хэлэлцээ хийнэ. Мөн бид Америкийн барааны татварыг тэглэх гэж байна. Вьетнамын бараа ч гэсэн мөн адил ингэж болохгүй юу гэсэн саналыг Америкийн нэгдсэн улсад тавьсан байгаа. Энэхүү улсад мөн 26% татвар ногдуулсан байгаа. Тэгэд Америкийн нэгдсэн улстай хэлэлцээр хийх гэж тун завгүй бэлдэж байгаа гэсэн одоо яриа гарч байгаа юм байна. Тэгээд цагаан арднаас мэдээлэлтэй болохоор 70 гаруй улс одоо хэлэлцээр хийх хүссэн гэж мэдгдсэн. Тэгээд магадгүй одоо энэ бол Трамп ерөнхийлөгчийн гол одоо хүссэн зүйл байж магадгүй юм аа. Тэгэд одоо тийм ээ ямар нэгэн одоо өөрсдөө боломж олцоог авчраа тийм ээ тохиролцоод хэлэлцээр хийя гэж одоо тийм хүсэж байгаа шүү дээ тийм ээ. За тэгэд энэ одоо тарифын бодлого гарсан сорж хөрөнгийн зах зээл бол жихэн утгаараа одоо унсан байгаа. Үүнээс гадна хариу гайлын татвараа зарласан Хятадын Хан Сенгийн индекс ч бас огцом унсан. Тэгээ эндээс одоо аваад үзэх юм бол эдийн засгийн хямрал ирж байна, уур амьсгал бол сайнгүй байна гэсэн яриануд бол одоо хаа сайгүй гарч ирж байгаа. За үүний үр дүнд Америкийн нэгдсэн улсын парламент ерөнхийлөгчийн дур мэдэн татвар ногдуулах эрх хэмжээг тодорхой хэмжээгээр хязгаарлах ёстой гэсэн бас яриа гарч байна. Тэгээ энэ хуулийн төсний аль хэдийн одоо парламентэд яригдаад явж байгаа юм байна. Бүгдээрх намын төлөөлөгч Чак Грэсли, Арчилсан намын төлөөлөгч Мария Кентвилл нар л үүнийг бол маш одоо идэвхтэй дэмжиж байгаа юм байна. Хэрв ерөнхийдөө шинэ тариф ногдуулах юм уу? Татвар нэмэх гэж байгаа бол 48 цагийн дотор парламентэд мэдэгдэх ёстой бөгөөд парламент нь 60 хоногийн дотор шийдвэрээ гаргах ёстой гэсэн. Ийм одоо хуулийн төсөл яригдж байгаа юм байна. Мөн одоо төлөөлөгчдийн танхимд ч гэсэн ийм хуулийн төсөл боловсруулж байгаа гэсэн яриа байна. Үүний хэрэгтэй Америкийн нэгдсэн улсын холбооны хууль тогтоогчдын дунд үүнтэй төстэй дуу хоолой гарч байгаа нь дараах зүйлтэй холбоотой. Тэр нь юу вэ гэхээр эх жил одоо завсрын сонгуул болох учраас түүнчлэн Хятад болон бусад улс орнуудын хариу тарифаас хамгийн хохирч буй газар нь тариалангийн бүс нутаг юм аа. Тиймээс ерөнхийлөгчийн тарифын бодлогын эрхийг одоо парламент хааж чадах уу гэсэн одоо асуулт гарч ирж байна тийм ээ. Магадгүй тийм ээ баг байж магадгүй юм. Яагаад тэгэхээр тийм ээ уламжлалт консерватив хүчин байсан ч төлөөлөгчдийн танхимд ерөнхийлөгч Трампын үнэнч хүмүүсээр одоо дүүрсэн байдаг. Тэгээ ийм одоо шийдвэр гарлаа ч гэсэн хамгийн гол нь ерөнхийлөгч өөрийнхөө одоо хоргийг бас ашиглах боломжтой. Харин ийм зүйл тохиолдох юм бол парламентэд буцаад 3-2 дэмжсэн санал өгөхгүй болохгүй боловч гэхдээ одоо тийм магадлал том бага байна. За энэ их чимээ шугнаас болж өнгөрсөн амралтын өдрүүдэд мэ сангийн сайд Скот Бейсент ярьцлага хийсэн байгаа. Сангийн сайд Скот Бейсентийн ярьж буй тарифын зорилгыг ерөнхийд нь 3 төрөлд хувааж болно. Нэгдүгээрт Америкийн үйлдвэр сэргээх. Энд ирээд одоо үйлдвэрээ бариад үйлдвэрлэлээ хий гэсэн одоо утга. Хоёрдугаарт нь Америкийн нэгдсэн улсаас зөрчилдөж ямар нэгэн асуудал гарвал эдгээр тарифыг нэг төрлийн хөшөөрөг болгон ашиглахыг одоо оролдсон тийм ээ. Тэгээ үүндээ бол олон улсын мөргөлдөө асуудал гарах үед Америкийн нэгдсэн улс байнга ашигладаг нэг зүйл болохоор эдийн засгийн хориг арга хэмжээ байсан. Гэвч ерөнхийлөгч Трамп бол эдгээр эдийн засгийн хориг арга хэмжээнд тийм ч одоо дуртай биш. Тэгээ үүний оронд тарифын бодлогыг ашиглаж чадвал яагаад эдийн засгийн хориг арга хэмжээ авах ёстой гэж одоо үзэж байгаа. За гурав дахь нь болохоор татварын бодлого. Тариф нь холбооны засгийн газраас цуглуулдаг татварын орлогын маш бага хэсгийг бүрдүүлдэг. Харин хувь хүний орлогын албан татвар 50% бүрдүүлдэг байна. Гэхдээ ерөнхийлөгч Трампын зарласан 10% бүх нийтийн тариф улс болгонд өгдөг харилцан татварыг үнэхээр оруулж ирж чадвал жил бүр 600 тэрбум $. Орж ирэх боломжтой. Тэгээ мэдээж хэрэг энэ бол маш том хэмжээ. Гэхдээ нийт татварын орлогын албан татварын эзлэх хувийг бодвол
Энэ Америкийн нэгдсэн улсын эдийн засагт маш чухал хүчин зүйл мөн үү гэж бас гайхаж магадгүй. Гэхдээ энд бидний анхаарах ёстой нэг зүйл болохоор ерөнхийлөгч Трампын амласан одоо Америкийн нэгдсэн улсын Конгресст хэрэгжүүлэх гэж байгаа нэг зүйл байгаа. Энэ бол татварын шинжилгээний хуулийн төсөл юм аа. Ерөнхийлөгч Трамп 2017 онд анхны бүрэн эрхийн хугацаанд татварын шинжилгээний хуулийн төслийг баталсан. Тухайн үед тусагдсан хэд хэдэн заалт энэ оны сүүлээр дуусгар болох гэж байгаа юм байна. Одоор бүгд амьд нам 2017 оны татварын шинжилгээний төлөвөөр судалж байгаа бөгөөд илүү цагийн цалин нийгмийн даатгалын татварыг хасах хуулийн төсөл санаачилж байгаа юм байна. Нэмж дурдахад ерөнхийлөгч Трампын амлалтын дунд аж ахуйн нэгжийн татварыг бууруулна гэсэн байсан. Тэгээ одоогийн байдлаар болохоор аж ахуйн нэгжийн татвар 21% байгаа бол үүнийг 15% хүртэл бууруулна гэж одоо хэлсэн байгаа юм байна. Тэгэхээр татвартай холбоотой асуудлыг ингэж шийдээд баталчихвал татварын орлогод цоорхоо үүсэх нь мэдээж гарцаагүй. Гэхдээ тарифаар бүрдүүлсэн мөнгө үүнийг тодорхой хэмжээгээр нөхөх боломжтой гэсэн одоо яриа байгаа. Өмнө одоо дурсан тийм ээ. Бэйсэн сайд Америк дээрд үйлдвэр бариад бүтээгдэхүүнээ гаргачвал гайлын татвар авах шаардлагагүй гэж тийм ээ одоо хэлсээр байгаа шүү дээ. Тийм ээ гэтэл тийм ээ даяаршил чөлөөт худалдааны 90 үе үнэхээр ингээд дуусч байна уу гэсэн тийм ээ яг улс төрийн өнцгөөс аваад харах юм бол ийм одоо яриа гарах нь бол дамжиггүй. Дэлхийн 2 дугаар дайнаас хойш 80 жил үргэлжилсэн либерал гэгдэх олон улсын дэг журмын хамгийн чухал элемент гэж хэлж болох чөлөөт худалдаа аажмаар одоо төсвөл болж байна уу да гэж бодогдох ийм одоо хэмжээнд хүрч ин тийм ээ. Тэгээ нэгэнт үүнтэй адил тарифын дайн дэгдээж худалдааны зөрчил үүсвэл энэ хандлага одоо даяаршил буюу чөлөөт худалдаараа буцахад мэдээж одоо баггүй хугацаа шаардлагатай болно гэсэн үг. Тэгвэл Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн тийм ээ ийхүү одоо бодлого гаргаж байгаа том зураг нь одоо юу юм болоо гэд аваад үзсэн бол тийм ээ. Өмнө нь одоо түүний дурдж байсан үгсүүдийг ингээд аваад үзсэн бол нэгдэл одоо сонирхолтой хэд хэдэн үгийг одоо хэлсэн байгаа. Америкийн алтан үе дөнгөж эхэлж байна гэж. Өөрийн сонирхолтой мэдээлэл бол 1870-аас 1913 он хүртэл Америкийн нэгдсэн улс хамгийн одоо сайхан амьдарч байсан үе байдгаа. Тийм ээ одоо иргэний дайны дараа Америкийн нэгдсэн улс эрчимтэй хөгжиж байсан үе. Тэгэд энэ үеийг одоо хэлдэг бас үг байдаг. Энэ бол алтадмал 90 үе гэж энэ үеийг хэлдэг. Ерөнхийлөгч Трампын онцгой дуртай үлгэр дуурааллаа болгодог 25 дахь ерөнхийлөгч Уильям Маккинли бол энэ үеийн ерөнхийлөгч гэдгийг та бүхэн бас мэдэж байгаа хаа. Тэрээр Америкийн хурдастай хөгжиж буй үйлдвэрүүдийг хамгаалахын тулд асар их татвар ногдуулсан ерөнхийлөгч гэдгээрээ алдартай. Ерөнхийлөгч Маккинлигийн удирдах байсан алтадмал 90 үе бол Америк хамгийн сайн амьдарч байсан 90 үе байсан бөгөөд би одоо Америкт алтан үеийг бий болгоно гэж одоо ерөнхийлөгч Трамп хэлж байна. Тэгвэл хамгийн сонирхолтой нь тийм ээ яагаад 1913 онд тэрхүү хөгжлөн зогссон юм бэ? 1913 он бол маш чухал жил байсан. Энэ үед Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийн 16 дахь нэмэлт өөрчлөлтийг баталж хууль болсон. Холбооны засгийн газар хувь хүний орлогын албан татвар авах боломжтой гэж заасан байдаг. Үнэн хэрэгтээ Америкийн нэгдсэн улсын иргэний дайны өмнө болон түүнээс хойш 10 орчим жилийн хугацаанд хувь хүний орлогын албан татвар авдаг байсан ч дахин хураагаагүй. Тэгэхээр холбооны засгийн газар татварын орлогыг хаанаас авдгийм бэ? Үндсэн хуулийн 16 дахь нэмэлт өөрчлөлтөөс өмнө Америкийн нэгдсэн улсын татварын орлогын 80-аас 90% нь тарифаас бүрддэг байсан. Тэгвэл яаж энэ боломжтой юм болоо? Тэгээ тэр үед бол төр үнэхээр одоо жижигхэн байсан. Засгийн газар одоогийнх шиг тийм ч их зүйл хийдэггүй байсан гэж. Нийгмийн халамжийн бодлого гэж нэрлэдэг зүйл маань 19-р зууны сүүлчээс Европоос эхэлтэй одоо баагаар орж ирсэн байна Америкт. Дэлхийн 2 дугаар дайны дараа жинхэнэ одоо халамжийн төр бий болсон. Тэгэхээр тэр болтол одоо том засгийн газар байх шаардлагагүй байсан юм байна. Тэгэхээр Трамп татвараа ингэж нэмсээр орлогын татваргүй үе рүүгээ буцахыг хүсэж байгаа юм болов гэвэл мэдээж энэ бол боломжгүй зүйл. Одоогийн байдлаар орлогын албан татварын хувь хэмжээ маш их байгаа тул тэгж их хэмжээний татвар авах боломжгүй. За тэгвэл бид тийм ээ эдгээр зүйлсүүдийг одоо нэгдгээд том зургаар харах юм бол ерөнхийлөгч Трамп Америкийн нэгдсэн улс болон бусад улс орнуудын одоо асуудлыг ямар чиглүүлэхийг хүсэж байгаа юм бэ гэдгийг бол таамаглаж болно. Тэгээ ингээд харах юм бол тийм одоогийн төрийн албан хаагчдыг бөөнөр нь одоо цомгтож мөн шаардлагагүй хүн хүч төсөө танаж үр ашигтай одоо жижиг засаг руу буцаж очих. Тэгээ үүнийг болохоор тийм ээ Илон Маск тэргүүтээ Дожи буюу засгийн газрын үр ашигтай байдлын хилтэс үүнийг одоо хийж байгаа. Тэгээ ирээдүйд юу болохыг хэлж мэдэхгүй. Юуны өмнө хөрөнгөний зах зээлд хэрхэн тусч байгааг олон мэргэжлүүд онцолж дүгнэж байгаа учраас эдийн засагт хийх нөлөө үзүүлэх нь одоо харагдаж байна. Одоогоор тийм ээ Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн уналтанд орох магадлал
эрс нэмэгдсэн гэж одоо хэлж байгаа ш тийм ээ. Ерөнхийлөгч Трамп хэлэхдээ олон улс тийм ээ түүнтэй одоо тарифын бодлогын талаар хилцээр хийхээр холбогдсон байгаа гэж одоо хэлж байгаа юм байна. Тэгээ ямар ч тач одоо хилцээр их юм бол тийм ээ аль орондоо ашигтай тийм ээ тийм хилцээрийг одоо хийх бас боломж байгаа байхаа гэж бодож байна. За сүүлийн үед болж байгаа Америкийн одоо тарифын бодлого одоо зарлснаас хойш тийм ээ одоо нийгэмд олон улсад ямар одоо үмэн шууган дэгдэж байгаа юм бэ гэдгийг одоо тийм ээ өөрөө мэдэж ойлгосноор бас та бүхэндээ хүргэлээ. Тэгээ манай Монголд бол одоо өмнөхөөсөө илүү янз бүрийн үйлдвэрлэл шинэ одоо барилга бүтээмжүүд бол нэмэгдэж байгаа. Тэгээд өшөө олон тийм ээ одоо гадагшаа гаргадаг, экспортлдог ийм бараа бүтээгдэхүүнүүд гараасай одоо бусад орнуудтай тийм ээ өрсөлдөхүйц хэмжээнд өөрсдийнхөө бараа бүтээгдэхүүнийг зараад тэр одоо олсон орлогоороо улс орноо хөгжүүлээд одоо ийм баян чинэлэг улс үндэстэн болоосай гэж зөв хувь хүний зүгээс одоо хүсэж бодож явдаг. Тэгээд өнөөдрийн одоо энэ бичлэгтэй хамт байсан танд баярлалаа. За ингээд дуусгая. Танд хэрэгтэй санагдсан бас түгээж болно шүү. За баярлалаа. Баяртай. Та цаг хугацаанд нь амьдралдаа хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл subscribe-ийг дарж миний YouTube сувагт бүртгүүлнэ үү. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь шеэр хийж цааш түгээнэ үү. Баярлалаа.